За, Солонгост амьдардаг охины нэг өдөртэй танилцацгаая. За, өглөө босоод хамгийн эхэнд пилатестэй явсан. Тэгээ дасгал хийж явах үед нь бичлэг авч болдоггүй болохоор яг гоё бичлэг бол байхгүй байна. За, тэгээ өнөөдөр болохоор би хумсаа хийлгэх гээд Тунг гэдэг Cherry Nail руу очисон байгаа. Тэгээд орсон чинь доторх интерьер нь бүр аягүй хөөрхөн байсан. За, тэгээ би болохоор нэг юм усан ягаан өнгийн дээр нь жижигэн жижигэн шигтгээ натсан ийм nail хийлгэмээр байсан. Тэгсэн чинь яг миний хүссэнээр бүр аягүй хөөрхөн сэтгэлээсээ хийж өгсөн. Тара, ийм болсон байна. За, тэгээ өнгө нь бүр яг миний дуртай baby pink өнгө байсан. Тэгээ өөр зөндөө олон хөөрхөн загварууд байгаа юм чинь та бүхэн ч гэсэн очиж үзээрэй. За, тэгээ орой нь болохоор хуухны цэвэрлэгээндээ дахиад явсан. За, би энэ бичлэгийг уртал нь харагдахгүй мөртлөө хийсэн чинь бас гайгүй авцсан байна. За, тэгээ дуусчаад үсээ хатаагаад тэгээ гэртээ ирсэн байгаа. За, тэгээ харсан чинь өнөөдөр бараг treatment day болцсон байна. За, тэгээ өнөөдрийн ч гэсэн бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай.